байна орж ирж байгаа. Ягаад гэвэл одоо байгаа хууль нь бол зөвхөн мафийн хууль шүүд. Намын тухай хуульгаад нам үндсэндээ төрийг сандаалаа суудсан. Уг нь нам төрд үйлчлэх ёстой. Нам үндсэндээ төрийн өмч Эрдэнэс таван толгой, Оюу толгой, Гок, Төмөр зам метийн томоохон төрийн өмч рүү идэж уух том хэрэгсэл болсон. Ар төмнийг сайхан амьдруулах боломжийг нь нам гэдэг нэрээр хідэн нөхдүүд өөртөө болон өөрийг нь дарга болгосон хүмүүст хувааж өгдөг хэрэгсэл болсон. Өнгөрсөн 30 жил энэ бол хідэн улс төрчдийн дур зоргийн асуудал биш шүүд. Монголын бие даасан эрдэмтэн шинжээчдийн дүгнэлт байхгүй байсан байна л гэсэн үг. Өнөөдөр харин ингээд энэ бол предмет судлагдах юм байгаа шүүд. Энэ зүгээр улс төрийн нэг асуудал биш. Тэгэхээр энэ дээр ач холбогдолтой хандах хэрэгтэй. Зөвхөн олон бөөс хурц түгээд яах вэ? Зөвхөн жишээ нь 11-5-д хуулийн 35-6-д хоригдсон этгээдээ сандив тусламж гэдэг нэг үг байна. 35-6 чинь энэ хууль дотор байхгүй. Надад хамгийн сүүлийн хуульбар ирсэн гэж би бодож байгаа. Би одоо энэ олон юмыг ярихаас илүү би асуулт руугаа оръё. Ажлын хэсгээр энийг бичгээр би өгнө. Нэгдүгээр асуулт. Намыг итгэхгүй тооц 21, намыг татан бол 22, намыг өөрчлөн байгуул 23, намын үйл ажиллагааг зогсоох 24, намыг тараах 25 зохицуултуудад төрийн оролцоо давмга хязгаар хоригдох байгааг анхаарсан уу? Ер нь бол намын тухай хууль баруунд бол одоо Германы хуулиудыг л би харж байхад гишүүдийн хүчтэй болгох, гишүүдийн бяр оруулах ганцхан арга зам байдаг болохоос биш. Буцаага та нар эн чинь энэ одоо би сонгуулийн төв байгуулга гэдэг юм дандаа үс төрчихсөн. Их хурал, байнгын хороо, Монгол Улсын ерөнхийлөгч, улсын дээд шүүхээс тандаа тавьдаг болсод. Хамгийн улс төрчсөн байгууллагаас энэ намыг бас хараат болгоцсон. Энэ дээр та нар дүгнэлт хийсэн үү? Нэгдүгээр асуулт. Нөгөө улс төрчлөдөөс ангид болгоё гэж яриад байгаа болсооч шүү дээ бид нар чинь. Хоёрдугаар асуулт. Намын дэмжигч гишүүн гэсэн 3-1-2-ыг ярьж байгаа шүү. Статус бий болгожээ. Үүрэг эрхийн намын дүрэн болон төслийн 23-т тодорхойлсон байна. Дэмжигч гишүүний бүртгэл бий болох аргаар сонгуульд нөлөөлж болох, нөгөө ухуулан ятгах, мөнгө тараах, нөгөө халамж өгөх гэх мэт иргэдийн хүрээлэл үүсгэж болох нөгөө нэг үлэгт, аимшигт сүлжээгээ энүүгээр байгуулах боломж бүрдэхүү. Энийг та нар одоо хууль эрх зүйн талаас нь бодож үзсэн юм бий юу? Дүгнэлт хийсэн үү? 3 дугаар асуулт. Төслийн 3-1-14-т, нөгөө 3-1-14-т тий. Намын харьяа байгуулгыг тодорхойлсон. Нөгөө л холбоо төрийн бас байгуулах хэвээр хадгалагдаж байна. Нөгөө ахмадын, эмэгтэй, залуучууд, оюутан мөнгө дагс энэ бол аюултай л да. Мөн дагад журмын тухай хууль байна. Дагаж мөрдөх журмын тухай хууль тэмдэгтний хураамжаас чөлөөсөн байгаа энийг. Оюутны холбоогод бүх оюутнуудыг энэ эрх баригч нарт хамж авчирж өгсөний төлөө Эрдэнэс таван толгойг шамт нь аваад Монголыг сүйрүүлж байгаа энэ процесс бас яг энд явж байгаа юм биш үү? Энийг бодсон уу? Энэ гадаад байгаа учраас ингэж байгаа юм даа наа. 3 дугаар асуулт. Төслийн 9-3-т сонгуулийн төв байгууллагаас батлсан програм хангамжийг ашиглах. 9-5-д нам захим хаягаар харилцан холбооны зохицуулах ороо сонгуулийн ерөнхий ороонд бүртгүүлэхийг учир яг юу вэ? Энэ чинь нөгөө хамгийн улс төрчсөн байгууллага нь энэ дүгнэлтийг гаргана шүү. Энэ програмын хангамжийг гаргана. Тэгэхээр миний 4 асуулт. За одоо би ажлын хэсэгт нь орж ажиллахад хүсэл тавья да. Одоо асуулт нь олдоод ах юм. Тэгээд нэг юм эцэст нь одоо та нар төслийн 6-6-д нам татан буугдсан, өөрчлөлт байгуулагдсан бол товчлсон нэр бэлэг тэмдгийг 24 жил дахин хэрэглэхгүй байхаар төсөл тусгасан. За 80 садуутар дөрвөн. Энэ үеийн улс төрийн намын хуулинд зарчмын гүмэр нэг томоохон өөрчлөлт орж байгаа. Тэр нь юу гэхээр бид нар өмнө нь бол улс төрийн нам байгуулах процессыд нэлээд шаардлага тавиад тэгээд дээд шүүхтэр улсын бүртгэлийн газраас нэг нэр авдаг. Тэгээд дээд шүүхтэр бүртгүүлдэг. Тэгээд тэндээ нэлээд шалгуур тавьчихдаг. Яг бүртгээд дээд шүүхээр энийг улс төрийн намгээ бүртгэсэн цааш орчихдаг. Төрч тэртэй харьцдаг уу? Тэр байгууллагууд нь нэг хувь хүний анх үүсгэн байгуулсан хүнийх нь эсвэл нэг компани тэр улс төрийн нам ер нь юу хийж явах нь бол хинт ч хамаагүй болгоо хайчдаг.
Эргээд нөгөө улс төрийнхөө намаар дамжиж төрн байгуулагддаг учраас нөгөө намууд нь хариуцлагагүй болсон. Тийм учраас улс төрийн намуудын өдөртмийн үйл ажиллагааг хян зохицуулж явах хэвээр ийм төрийн институт байх хэвээр ма гэж үзээд сонгуулийн төв байгуулгыг энэ удаа оруулж ирж байгаа. Яг олон улсын жишгээр арах юм бол сонгуулийн төв байгууллага дээр байгаа орнууд байна. Дээд шүүх дээр байгаа орнууд байна. Бие даасан байгууллага хариуцсан явж байгаа. Хууль зүйн банк, хууль зүйн юмдараа хариуцсан явж байна. Тэгээ бид нар үзэж засгийн газар бол илүү улс төрчсөн, ялангуяа ерх хэрэгч улс төрийн хүчнээс шууд хамааралтай институтчууд ээ. Тэр утгаараа бол энэ болохгүй юм байна. За шүүх байгууллага өдөр тутмын одоо аж ахуйн ажил одоо тайлан тооцоо авж апдейт хийх энэ юмд оролцоод ахын шүүх байгууллага шүүх институтийн хувьд бол бас зохимжгүй юм. Ингиж үзэж парламентаас байгуулагдаж байгаа энэ сонгуулийн төв байгууллага дээр байхын зүйтэй гэдэг. Ингээд сонгуулийн төв байгууллагын хуулийг нэмэлт өөрчлөлтөд даг хуулиндаа бол нэмэлт өөрчлөлт оруулж ирээд энэний хүчин чадал чадхыг нэмэгдүүлэх чиглэлийн заалтууд ингэж орж ирсэн. Тэгэхээр сая тэрнтэй холбоотой хоёрч асуулт асуучих шиг боллоо. Сонгуулийн төв байгууллага одоо шинээр энэ хойдолт бол 9 гишүүнтэй байхаар түүний 5 нь оронтооны 4 нь оронтооны бус гишүүд байхаар тэгээд төрийн чинхэнэ албаа хаагчдык ерөнхийлөгч институт дээд шүүх улс их хурл санал болгохоор ингэж одоо бас наривчлал зааж өгсөн. Тэгэхээр энэ нь бол өөрөө бас хараа хараат бус байх юм болов уу гэсэн ийм зүйлэр байгаа. Зүгээр өөр одоо байгууллага байлгая гэсэн хин нэг нь л хариуцах хэрэгтэй. Хин нэг нь энийг шийдэж, энийг хариуцаж, энэ улс төрийн намуудын тайлан тооцоог энэ авдаг хариуцлага тооцдог ийм байгууллага хэрэгтэй. Тэгэхээр энийг одоо өөр одоо санал альтернатив санал байвал бас хилцүүлгийн явц гаргаж ирнэ үстэй л гэж ингэж бодож байна. Яг өнөөдөр байгаа Монголын энэ бүтцийн хувьд бол энэ их хүндрэлтэй юм байл. За хоёр. А дэмжиж шүүнийг бид нар тодорхой яаж өгсөн бас тодорхой дэмжиж шүүн бол намын зорилго үзэл баримтлал сайн дурын үндсээр нэгдэж намын үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог юм байвал. Гэхдээ энэ намын гишүүний чиг үүрэг дээр намын гишүүний хөндлөнгөөс одоо нөлөөлөх намын гишүүдэд янз бүрийн одоо шахалт дарамт үзүүлэх ийм заалтууд болон намаас гарах орох заалтууд дээр бол нэлээ либерал одоо нээлттэй болгож өгсөн байж байгаа. Хязгаарлалтуудыг бас нэлээ сайн хийж өгсөн. Урд хуйлаа бодвол за намын харьяа байгууллагуудын асуудал байгаа маа. Бид түрүү хэлсэн намын харьяа байгууллагуудыг нэг гадандаа ч ингэж байгаа юм биш. Манай явж ирсэн улс төрийн намуудын төлөвшөл, улс төрийн системийн төлөвшлийг аваад үтсэн ч гэсэн ийм байгууллагууд байгаа. Гэхдээ энэ байгууллагуудыг харин хэрхэн одоо шаашаа зөв төлөвшүүлэх үү, клубын хэлбэрээр явах уу гэдээ энэ байгууллагуудын тайлан тооцоог авдаг санхүү хөрөнгийнх нь юу болсон, нэмдэг намын үнд нэгтгэж үздэг энийг нь бол наривчилж зааж өгсөө. А зүгээр энэ байгууллагуудтай холбоотой явж ирсэн 30 жилийн түүхэнд 70 оноо бол байгаа баха. Тэр нэг нь бол яг энэ хуулиар зохицуулалтанд орох хэрэгтэй юу, бас нэмж заалтууд орох хэрэгтэй юу гэдгийг хэлцүүлэх явцад орно үстэй л гэж ингэж бодож байна. За татан буугдахтай холбоотой намын одоо наривчилсан энэ заалтууд сонгуулийн төв байгуулгын хариуцж байгаа асуудалтай холбоотой заалтууд дээр улс төрийн намуудаас нэлээд санал ирсэн юм а. Би түрүү хэлсэн энэ хуулийг өргөн барихад өнөөдөр улсын дээд шүүхэд бүртгэлтэй байгаа улс төрийн намууд бус асуулт нь тэгээр ойлгоо. За содоотал дарга гүцэг харуулчихъя. Харьяа байгууллагын асуудлыг бид түрүү хэлсэн. Харьяа байгууллагын асуудлыг бол ер нь бол яг намын харьяа шиг одоо дэрэгдэх байгууллага болгоод тэгээд хуулийн этгээдийн эрхгүй нэг явдаг хэлбэр байна. Хуулийн этгээдийн эрхтэй явдаг нэг хэлбэр байна. Тэгээд бид нар бол энэ удаа хуулийн этгээдийн эрхтэй явахаар ингэж оруулж ирсэн. Тэгвэл би түрүү хэлсэн олон улсын жишгт ч гэсэн энэ одоо харьяа байгуу юм оюутан залуучууд эмэгтэйчүүдийн байгууллагууд байна. Өнөөдөр манай явж ирсэн улс төрийн намын 30 жилийн төлөв шиг арга ч гэсэн ийм байгууллагууд байгаа. Зүгээр энийг ямар хэлбэртэй байлгах уу, далд байлгах уу, ил байлгах уу гэдэг асуудал байгаа болохоос тэнд хүн байгаа болохоор энэ одоо байгууллагууд бол ямар нэгэн хэлбэрээр бол олон улсч байдаг юм байна, манайч байна. А зүгээр хэлбэрийг яаж явах уу гэдэг дээр бол хэлцүүлэг явц санал гарна. Сонгуулийн төв байгуулгын тэр програм хангамж гэдэг асуудлыг чинь ардс намаас орчихсон санал. Ардс намын сүүлийн одоо 3-2 жил гарынгийн дүнд бол янз бүрийн програм ашиглаад захим хурал гэдэг нэрээр тийм ээ намын дотоод үйл ажиллагааг самраад байсан, өмүүлээд байсан учраас энийг одоо нэг юм баталгаажсан програм хангамжийг нэгдсэн юугаар явахын зүйтэй гэсэн ийм томьёолор орсон. Би түрүүс энэ бол улс төрийн намуудын хуулийг яхад бид нар улс төрийнхөө намуудын сануудыг нэлээд бас авч тусгасан. Бас нэгдэж зөвшөлтөлд хүрсэн сануудыг бас нэлээд тусгасан. Тэрний одоо зөвлөдүүдийг бол зарим зөвлөдүүдийг манай Ганбатар гишүүн хөндөж
сая хэлж явах шиг байна. Тэрний нэг бол саяны энэ шинэ програм гомчтой холбоотой залт. За, сайн хүн Гамбатар гэж тодруулж суун нэг минут. Энэ бол ач холбогдлоор их өндөр хуйлаа. Бидний толгой дээр сандалаас суутсан энэ мафийн бүтцийг л задлах гэж оролдож байгаа орлого шүү дээ. Тэгэхээр миний гол хэлэх гээд байгаа зүйл гэвэл намын гишүүдийг бяр болгох, гишүүдийг бяртай болгох гэдэг дээр л анхаараарай. А тэр гишүүдийг яаж бяржуулах вэ гэвэл тэд шийдвэр гаргадаг. Тэгэхгүй тэр өмчлөсөн хэдэн дарга нар шийдвэр гаргадаг биш. Тэр энэ хэдэн одоо гишүүн нарт тоглоом болоод байгаа шүү. Гишүүдийг шийдвэрт оролцуулдаг, шийдвэрийн хэрэгжилтэн дээр нь хяналт тавьдаг, хариуцлага тооцдаг энэ Ирхцүү орчны бүрдүүлэх гэж л бид өнөөдөр энд байгаа. Гишүүд эзэн шүү, намын эзэн. Өнөөдөр намын одоо ингээд хууль дээр тоглоод дээж үхээр дарамтлаад тоглож явахад гишүүд нь хөдлөхгүй байна гэдсэн тэр нам аль хэзээний гишүүдээс салцсан байна гэсэн үг. Тэгэхээр асуултууд За содлоод авахаар үлээ. Энэ хуулийн ерөөсө концепцэн яг Гамбагийн Гамбатар гэж нэрлэдэг байгаа байхгүй юу? Олон нийтийн хяналтанд авчрыг. Энэ улс төрийн нам гэдэг юм уу? Тэр тайлан тооцоог энэ тэр үйл ажиллагааны тэр санхүүгийнх нь тэр зүйлүүд гэн. Хоёрдоор гишүүдийнх нь оролцоог л хангая. Нэгснэ гишүүдийнх нь хяналтанд дахиад авчрыг. Гишүүд нь их юу яадггүй нэг сандалаад нэг дээр гараад ирэнгүүтээ хурлаа хийдгүү. Хэдэн жил болдог. Ерөөсөө энэ одоо 30 жилийн хугацаанд хугацаанда хурлаа хийсэн ганцхан улс төр өгч юм байлаа шүү дээ. Арлс нам хүртэл 10 жил хурлаа хийгээгүй явсан юм байлаа. Тэгэхээр энэ хурлаа хугацаанд нь хийдэг тэр дотоод ардчлалынхаа хүрээнд сонгуульд албууд нь томилогдоод явдаг, өөрчлөгддөг. Тэгэхээр 30 жил нэг намын дарга хийгээд байж болохгүй ээ. Хурлаа хийдгүү ганцхан хүний эсвэл нэг аж ахуй нэгж ийм намууд байж болохгүй л гэж үзэж байгаа. Тэр утгаараа олон нийтийн хяналтанд гишүүдийн хяналтанд авчрах чиглэлийн заалтууд нэлээ орсон. За гишүүн тодорхой санал байвал бас За цэвэг төржин туван гишүүн.